Сайн байцгаана уу? Миний шинэ YouTube channel тавтай морил. Өнөөдрөөс эхлээд энэхүү одоо Sub Dance Studio гэсэн YouTube channel дээрээ орчин үеийн чөлөөт хэв маягийн Монгол бүжгийн цуврал бичлэгүүдийг оруулж эхлэх болно. Яагаад энэ бичлэгүүдийг хийх болсон гэхээр сүүлийн үед залуучууд маань гадны бүжгүүдийг ихээр сурах болсон. За, энэ нь нэг талаасаа зөв боловч нөгөө талаасаа бид өвөг дээдсээсээ өвлөгдөд ирсэн тэ өв уламжлал бүжгийн соёлтой ард түмэн байхгүй юу? Тэгэхээр энэ үндэснийхаа өв соёлыг, бүжгийг өшөө цааш нь цэцэглүүлээд, хөгжүүлээд, тийм ээ, орчин үеийн залуучуудын хөрсөн дээр нь буулгаад илүү сонирхолтой болгоод өгөх ажил одоо дутаад байгаа юм болов уу гэж хааяа боддог. Тэгээд энэ ч үүднээсээ энэхүү бичлэгүүдийг цувралаар оруулахар болсон байгаамаа. Тэгэхээр та нар маань энэхүү бүжгүүдээ сураад цааш нь тэ бусаддаа түгээгээд Монгол хүн бүхэн тэ үндэсний бүжиг Монгол бүжгээ мэддэг байгаасай гэж миний зүгээс хүсэж байгаамаа. За, тэгээд эхний бүжгийн дэглэлтүүд бол ерөнхийдөө 16-аас 35 насны залуучууд руу чиглэсэн дэглэлтүүд байгаа. Мэдээж цаашаа дараа дараагийн бүжгийн бичлэгүүд, дэглэлтүүд маань бол бага дунд насны хүүхдүүдэд зориулсан бичлэгүүдийг ч гэсэн хийнэ гэж ерөнхийдөө төлөвлөж байгаа. Тэгэхээр та нар маань бол YouTube channel дээр одоо subscribe дарж тэ өшөө илүү цаашаа олон бичлэгүүд, олон шинэ шинэ гоё бүжгийн бичлэгүүдийг үзэхийг хүсвэл тэ намайг сайн дэмжиж өгөөрэй. Энэ бичлэгээ цааш нь өшөө олон хүмүүс рүү түгээгээд өгөөрэй, тийм ээ. Facebook дээр follow, share сайн хийгээрэй гэж одоо хамгийн хүсэх байна. Бас дээр нь нэмээд энэ бүжгийн бичлэгийг дагаж хийж сураад тэгээд Sub Dance Studio-ийн пэйж хуудас руу бичлэгээ явуулах юм бол түүнийг нь хараад хамгийн мундаг сурсан 3 хүнийг шалгаруулаад тэгээд дараа дараагийн бичлэгүүд дээрээ бүжгээ зааж өгөөд хамт бэлтгэл хийгээд тэгээд ингээд цуг бичлэг оруулаад явах болно шүү. Тэгэхээр та нарт боломж нээлттэй байгаа. Энэ гоё бүжгийг сураад бичлэг хийгээд наашаа явуулаарай. Ингээд та нартай амжилт хүсье. Бүжгийн маань бичлэг таалагдана гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа. Баяртай.